За, би шинэ он шиг чамдаа яарна гэдэг дууг дуулахаар болсон. Чинь 3 дугаар алаг дээр нэг жоох юм. Бариад байна. Нөгөө дууны үг маань зөрчилдөөд байдаг. Надад хэлээч, надад шивнэ. Үүрдээ арай хахагдсан дуу. Я Базарваны хумбат дуулчихлаа. Яалтч байхгүй хэмжүүлчихлээ шүү дээ. Тэгэхдээ яах вэ? Чамд авьяас байна. Ирээдүй байна. Хамгийн анхны дуугаа чамдаа зориулъя, сонсооч миний мөрөөдөл. Тэгээд айгүй ямар хөөрхөн донжтой юм бэ тэгэхэндээ өөрөө өөртөө. Тэгээ би түрүүний шатан дээр чамаас тэгж асууж ирсэн санагдаад байх юм. Дурлачихсан явж гэнэ үү гэсэн чи энийгээ дурлачихсан дурлачихсан гэдээсэн тийм ээ. Хайр гэдэг юм чинь бүх юмыг үндэс байгаа. Магадгүй өнөөдөр чамайг ингэж гоё дуулуулаад ингэж гоё нүүрэнд чинь нүдэнд чинь дүүрэн инээмсэглэлийг цацруулж байгаа хүч бол одоо чиний энэ дурлал хайр л байгаа байх даа. Тэгээд тэнцтэй мэндэ баяр хүргэе. Маяас наадамд инээмсэглэл цацруулсан инээмсэглэлээр дүүрэн тийм нэг оролцогч байдаг. Энэ бол Бат Ирээдүй. За. Дөрөвдүгээр шатны шалгаруулалтанд оролцоход бэлэн болсон байна. За, бас л инээмсэглэсээр <laughs> сайхан эрч хүчтэй залуу шүү. За, өдрийн мэнд хүргэе. За, одоо тэмцээнд орох гал жоохон сандраал юм. Сандраал. Яг дуугаа сайн бэлдэж чадаагүй. Яг хэмжээнд бол чадаагүй. Гэтэл гайгүй байх гэж бодож байна. Энэ бол хариуцлагатай шат шүү дээ. Яагаад бэлтгэлээ сайн хийсэнгүй? Харин нөгөө ажил чиглэлээр ерөөсөө ажлаас яаж чөлөө өгдөггүй. Аа, дарга нар чөлөө өгдөггүй. Тэгээд дандаа ажлын оройн цагаар л бэлдсэн дээ ер нь аль. Ажлаа тараал. Ажил ихтэй байсан байх нь шүү дээ. За, одоо тэгвэл дөрөвдүгээр шатны шалгаруулалтан дээр гоё дуулаад тэгээ шилдэгт багтчих юм бол дараа нь захирлууд чөлөө өгөх байхаа. Танд их байхаа. Чөлөө өгөх байхаа. Дараа. Тэгвэл хичээгээрээ сайн дуулаарай. Захирлуудыг чөлөө өгтөл дуулна шүү. За. Тэгнэ. За, амжилт хүсье. За, баярлалаа. Ялын тэнгэрт цагаахан одод анивчаа, хотын гудамж цагаахан цасан будраа, хүн бүхэн аз жаргалтай шинэ он ирлээ, харин би чамгүйгээр гунигтай. Хотын холоос чамайгаа санан дуулна, хоёр зүрх нэгнээ хүлээнэ. Хайрт минь, чи миний сэтгэл, хаач байсан үргэлж хамтдаа. Шинэ он шиг чамдаа би чинь дэндүү ярна, чи миний амьдралын бэлэг юм шүү. За, бүгдээ бүжиглэе. За, бүгдээ хамтдаа ши. Эргэлт дэлхий цагаахан цасаар гоёо. Эргэх он жил цаг хугацаа шинээр эхэлнэ. Чамтай хамт байх мөч бүхэн шинэ жилийн баяр шиг, чамгүй өдрүүд даанч хоосон гунигтай.. За бүгдээ хамтдаа дуулъя. С Новым годом! Инээмсэглэл ямар их чухал юм бэ гэдгийг энэ Бат-Ирээдүйгээс хараасай гэж боддогийн. Тийм шууд гарч ирээд ингээд инээмсэглэхээрээ зэрэг хүний сэтгэлийг татаад байдаг. Тэгээд нэг хүн эерэг тийм одоо мэдрэмж төрүүлээд байдаг. Тэгэхээр саяны дуун дээр ах нь бол үнэмшсэнгүй. Яагаад гэвэл тэр зэрэг чи тэр диско хэсэг дээрээ хүртэл хүмүүсийг уриалж байгаа мөртлөө чи дотроосоо баярлахгүй, дотроосоо нөгөө тэр сайхан шинэ жилийн дисконд орж байгаа юм шиг тэр уур амьсгал чинь бүрдэхгүй байна, тийм ээ. Чи тэр хэмнэл түргэн байгаа хэсгээ хүртэл нэг драмтай дуу дуулж байгаа юм шиг дууллаа шүү дээ. Тэр утгаараа дууны бас дахиад л одоо би давтаад хэлэхэд дууны мөн чанарыг олох, дууныхаа энэ характер, дууныхаа хэв маягийг бол сайн мэдэрч тэрийг өөртөө тохируулж өөрийгөө бүрэн одоо сайхан дайчилж ингээд дуулах хичнээн чухал юм бэ гэдэг бол чиний саяны дуулалаас харагдлаа. За тэгэхдээ чи бол нэлээд сайхан тембртэй чиний дууны бололцоо хоолойны чинь цар хүрээ бол бас их дажгүй. Чи бол дуулнаа, дуулна зүгээр энэ чамд хэрэг болж магадгүй гэж л ах нь ийм захиас хэлж байгаа тий. За яах аргагүй манай Бат-Ирээдүй дуулнаа дуулна мэд. Тэгээд дуулахдаа тайзан дээр гарч ирээд жижигхэн биендээ хэтийдсэн их хэмжээний эрч хүч энергийг нийт сууж байгаа одоо 2 3 мянган зрителийг зүгээр 1 минутанд өөртөө татах хэмжээний увдисыг бас чи өөртөө шингээчиж хил хязгаар байхгүйгээр ойлголцдог ганцхан хэл бол үнэхээр л инээмсэглэл байдаг л даа, тийм ээ. Англи, хятад аль ч хэлтэй хүн хоорондоо хараад ингээл одоо яг чам шиг нэг ингээд бүх шүдээ гаргаагаад ам дүүрэн инээхэд бол тэгээд ер нь бүх юм л одоо окей yes л гэдэг үгийг араас нь авах байх та бодвол тэгээ амжилт хүсье юм дээ. За баярлалаа. За чи анзаарвал энэ танхимд байгаа бүх хүмүүс инээмсэглэж байгаа. Харин тий. Чамд баярлалаа. Амжилт хүсье. За тэгэхээр би бас Бат-Ирээдүйд нэг юм хэлээд л байгаа. Ерөөсөө миний үгийг авахгүй байгаа байхгүй. Одоо би Бат-Ирээдүйг богинохон пароди хийж үзүүлэх үү? Элэглэж нөхөрсөг элэглэл гэдэг тийм ээ. Орчуулвал пароди. Ингэж дуулаад байгаа байхгүй юу? Чамдаа ирлээ ирлээ шинэ жил шиг ир. А сая Ганхуяг ахын хэлдэг бол шинэ жил шиг ирлээ гэж. Ялгаа байна уу? Урлаг угаасаа миний дүүд ийм сайхан бит заяасан одоо гоё ие цэх өшөө олон тайзан дээр гарах тусам л цэх болоод байна. За юу. За амжилт. Биш Аглуу. Чи Бат-Ирээдүйг ер нь уурлаж байгаа царайгаар төсөөлөгдөж байна уу? Үгүй. Үгүй харин тий. Театрын инээсэн маск шиг л байна. Театрын маскыг мэдэхгүй үү. Нэг нь ийм, нэг нь ийм байдаг. А манай Бат-Ирээдүй бол тэр инээсэн маск. To be or not to be дээр гардаг штэ, тий? Тайзан дээр маш гоё байлаа. Ерөөсөө сандран гэж бодож ирсэн ерөөсөө. Нэг сандарсангүй тий. Зэрийтэл бас гоё байна. Их зэрийтэл их байх бас зэрийтэл бас нэг муу дэмжих болов гэж бас гүй байна. Ааха. За, тэгвэл Зэрийтлийг сайхан байлдан дагуулж чадсан биш үү дээ, тий? Харин шүүгчдийг хэрхэн байлдан дагуулсан бол? Шүүгчд бол ер нь л тэгэл нүр дүрэн инээгээл шүү дээ. Тийм үү. За, тэгээд чамайг харахаар ерөөсөө инээхгүй байхын аргагүй л дээ. Тэгээд бүх хүн л хараад инээдэг. Тэгээд ийм сайхан ирч хүчтэйгээр үргэлж байгаарай. Тэгээд дөрөвдүгээр шалгаруулалт ард хоцорлоо. Одоо удахгүй яах вэ? Удахгүй шилдэг 13 маш тийм торгон мөч удахгүй л ирнэ дээ. За, тэгвэл тэр мөч дэрэг уулзъя. За тэг. За, баярлалаа. Сайхан эрч хүчтэй залуу шүү. За өдрийн мэнд хүргэе. За, одоо тэмцээнд орох гол жоохон сандраал юм. Сандраал. Яг дуугаа сайн бэлдэж чадаагүй. Яг хэмжээнд бол чадаагүй. Гэтэл гайгүй байх гэж бодож байна. Энэ бол хариуцлагатай шат шүү дээ. Яагаад бэлтгэлээ сайн хийсэнгүй? Харин нөгөө ажил төрөлхөөр ерөөсөө ажлаас яаж чах чөлөө өгдөггүй. Манай дарга нар чөлөө өгдөггүй. Тэгээд дандаа ажлын оройн цагаар л бэлдсэн дээ ер нь аль. Ажлаа тараал. Ажил ихтэй байсан байх нь шүү дээ. За, одоо тэгвэл дөрөвдүгээр шалгаруулалтан дээр гоё дуулаад тэгээ шилдэгт багтчих юм бол дараа нь захирлууд чөлөө өгөх байхаа. Танд их байхаа. Чөлөө өгөх байхаа. Дараа. Тэгвэл хичээгээрээ сайн дуулаарай. Захирлуудыг чөлөө өгтөл дуулна шүү. За. Тэгнэ. За, амжилт хүсье. За, баярлалаа. За, бүгдээ бүжиглэе. За, бүгдээ хамтараа. За, бүгдээ хамтдаа дуулъя. За, би шинэ он шиг чамдаа яарна гэдэг дууг дуулахаар болсон. Чинь 3 дугаар адаг дээр нэг жоохон юм. Бариад байна. Нөгөө дууны үг маань зөрчилдөөд байдаг. Үүрдээ арай хахагдсан дуу. Я базар ваны хомбот дуулчихлаа. Яалтч хэмжүүлчихлээ шүү дээ. Тэгэхдээ яах вэ? Чамд авьяас байна. Хоолой байна. Ирээдүй байна. Тэгээд айгүй ямар хөөрхөн донжтой юм бэ тэгэхэндээ өөрөө өөртөө. Тэ би түрүүний шатан дээр чамаас тэгж асууж байсан санагдаад байх юм. Дурлачихсан явж гинүү мэндэ гэсэн чи энийгээ дурлалцсан дурлалцсан гэж байсан тийм ээ. Хайр гэдэг юм чинь бүх юмны л үндэс байгаа. Магадгүй өнөөдөр чамайг ингэж гоё дуулуулаад ингэж гоё нүүрэнд чинь нүдэнд чинь дүүрэн инээмсэглэлийг цацруулж байгаа хүч бол одоо чиний энэ дурлал хайр байгаа байх даа. Тэгээд тэнцтэй мэндэ баяр хүргэе. MyWest наадамд инээмсэглэл цацруулсан инээмсэглэлээр дүүрэн тийм нэг оролцогч байдаг. Энэ бол Бат Ирээдүй. За. Дөрөвдүгээр шатны шалгаруулалтанд оролцоход бэлэн болсон байна. За бас л инээмсэглэсээр. С Новым годом! Инээмсэглэл ямар их чухал юм бэ гэдгийг энэ Бат Ирээдүйгээс хараасай гэж боддгийн. Тийм шууд гарч ирээд ингээд инээмсэглэхээрээ зэрэг хүний сэтгэлийг татаад байдаг. Тэгээд нэг хүн эерэг тийм одоо мэдрэмж төрүүлээд байдаг. Тэгэхээр саяны дуун дээр ах нь бол үнэмшсэнгүй. Яагаад гэвэл тэр зэрэг чи тэр диско хэсэг дээрээ хүртэл хүмүүсийг уриалж байгаа мөртлөө чи дотроосоо баярлахгүй, дотроосоо нөгөө тэр сайхан шинэ жилийн дисконд орж байгаа юм шиг тэр уур амьсгал чинь бүрдэхгүй байна, тийм ээ. Чи тэр хэмнэл түргэн байгаа хэсгээ хүртэл нэг драмтай дуу дуулж байгаа юм шиг дууллаа шүү дээ. Тэр утгаараа дууны бас дахиад л одоо би давтаад хэлэхэд дууны мөн чанарыг олох, дууныхаа энэ характер, дууныхаа хэв маягийг бол сайн мэдэрч тэрийг өөртөө тохируулж өөрийгөө бүрэн одоо сайхан дайчилж ингээд дуулах хичнээн чухал юм бэ гэдэг бол чиний саяны дуулалаас харагдлаа. За тэгэхдээ чи бол нэлээд сайхан тембртэй чиний дууны бололцоо хоолойны чинь цар хүрээ бол бас их дажгүй. Чи бол дуулнаа, дуулна зүгээр энэ чамд хэрэг болж магадгүй гэж л ах нь ийм захиас хэлж байгаа тий. За яах аргагүй манай Бат Ирээдүй дуулнаа дуулна мэд. Тэгээд дуулахдаа тайзан дээр гарч ирээд жижигхэн биендээ хэтийдсэн их хэмжээний эрч хүч энергийг нийт сууж байгаа одоо 2 3 мянган зридлийг зүгээр 1 минутанд өөртөө татах хэмжээний увдисыг бас чи өөртөө шингээчиж хил хязгаар байхгүйгээр ойлголцдог ганцхан хэл бол үнэхээр л инээмсэглэл байдаг л даа, тийм ээ. Англи, хятад аль ч хэлтэй хүн хоорондоо хараад ингээл одоо яг чам шиг нэг ингээд бүх шүдээ гаргаагаад ам дүүрэн инээхэд бол тэгээд ер нь бүх юм л одоо окей yes л гэдэг үгийг араас нь авах байх та бодвол тэгээ амжилт хүсье юм дээ. За баярлалаа. За чи анзаарвал энэ танхимд байгаа бүх хүмүүс инээмсэглэж байгаа. Харин тий. Чамд баярлалаа. Амжилт хүсье. За тэгэхээр би бас Бат Ирээдүйд нэг юм хэлээд л байгаа. Ерөөсөө миний үгийг авахгүй байгаа байхгүй. Одоо би Бат Ирээдүйг богинохон пароди хийж үзүүлэх үү? Элэглэж нөхөрсөг элэглэл гэдэг тийм ээ. Орчуулвал пароди. Ингэж дуулаад байгаа байхгүй юу? Чамдаа ирлээ. Ирлээ. Шинэ жил шиг ир. А сая Ганхуяг ахын хэлдэг бол шинэ жил шиг ирлээ гэж. Ялгаа байна уу? Урлаг угаасаа миний дүүд ийм сайхан beat заяасан одоо гоё ээцэх. Өшөө олон тайзан дээр гарах тусам л.